Сайн байцгаана уу? Монголчууд бид тун удахгүй цаг хугацааны түүх болон үлдэх хуучин оноо, хөдөлмөр бүтээлийн их амжилтаар дүүрэн 2018 оноо үдэж, 2019 оноо угтах гэж буй торгон мөчид Баянзүрх дүүрэг болон Багахангай дүүргийнхаа иргэддээ Үнэн боо зүү намынхаа хамт олныхоо өмнөөс шинэ жилийн баярын мэнд хүргье. 2018 онд Үнэн боо зүүн нам нь улс төрийн намуудын рейтинг судалгаагаар эхний гуравт орж олон нийт үнэлсэн он байлаа. Ирж буй 2019 онд амжилтаа ахиулж хөгжил рүү тэмүүлсэн түүхэн он жилүүд байх болтугай. Мөн бүтээсэн зүйлтэй өглөө бүхэн хүсэл мөрөөдөлтөө сэрж, өдөр бүр хүний сайнтай учирч, үйлс бүхэн өргөжин тэлж, өлзий буян дэлгэрч явахыг Монголынхаа ард түмэндээ хүсэн ерөөе. Та бүхэн сайхан баярлаарай.